Аавын минь нутагт нар уулсын дундаа жаргадаг. Яруу найрагч Б. Ариунсанаа. Сүүн өргөлтэй хөх хайрхны дулаан энгэр зүгээс саруул орчлонгийн наран цацлын дээжтэй манддаг. Мяралзан хээтэх голын тунгалаг уснаа төлдөж Монгол талын дээгүүр ивээл цацран гийдэг. Хорол эрдэнийн тооноор хоймор тэмтрэх гэгээг хонгор ижий минь өрхөн татаж үүд өргөн тосдог. Адуу үсэх талд айрагтай хамтсан хийх аргалын хөх утаа суунаг татан зэрэглээн дуусдаг. Дөнгөж тэнцсэн төлийн анхны мөртэй нутаг. Дэлгэр тайван өлгийд өнийн жаргалтай манддаг. Дөрөө мялаасан сүүний ерөөлийн увдис шингэсэн дөлөн улаан наран уулсын дундаа жаргадаг. Амгалан цэнхэр уулсын энгэр юуг нь л бич. Алтан шаргал наран тэнгэрийн уудамд эрхэлдэг. Аавын мөртэй хөрсөнд түмэн цэцэг алаглаж амин хайртай нутагт минь мөнхийн наран ээдэг. Улайран цогших мэт тэнгэрийн хаяг газартай хавж уулс уулсын оройг цэсийн өнгөөр туяаруулж энд жаргавч тэнд мандах ээлжгүй гэрэлтэх хурмастын гэрхэс эргэж дахин мандахдаа маргааш бас боломж тээж ир дээ.